Энэ жил намрыг орой тэж 11 сарын сүүж ихэд засчгүй юу ч үгүй салхи хүлээсээр өвлийг өгтлээ. Тэмээ чин цогийг нутгийг хандахгүй. Номгон уулын ар хөндөд нутгалах айлуудад удахгүй жингийн их цуваа хөдөлнө гэсэн ярэ. Айлаас айл дамжин тархсан байна. Ойрын жилүүдийн жингийн цуваа энэ нутгаас хөдөлж байгаагүй болохоор олон айлын тэмийг хөдөлгөж ачилганд сургах хөөрхөн ажил болно доо гэж яахын аргагүй бодлоо. Уг нь 11 сар бол яахын аргагүй жин хөдлөгдөг үе. Нутгийн хөгшөд өглөө эртлэн босч шөнө ирж хонсон ингийн сахар гарлаа. Сүүлийн хэд хоног сүрхий салхилж хонжээ. Дарга твэрт тэмээд намар цагт алцахгүй. Говь нутгийн намар үнэтэй бол өвөл ажирахгүй шүү дээ. Энэ зүүн зуншлаг сайтай байсны аж тус гэж тэмээчэд бодно. Нарны илч өдрээр их тутам суларч хүйтэн жавартай өдрүүд наашилж байна. Буурны орооны үе эхлэх нэ. 20-30 метр айл нэг бууртай. Тэмийн сүргийн сүлд бууран дангаж говь нутгийнхан ярилцдаг шүү дээ. Ойрын хэд хоногоос хөдлөх жингийн цуваа энэ хавийн дөрвөн багаас гарах учраа хүмүүс хөл хөдлөгөөнд орчихсон байна. Бивидэн сураг дуулгах гэж бараг сум даяаран хөдөлжээ. Барагтай бол саалгах дургүй ингийг урд хөлийн дээсээр хүлхий говийнхан богчлох гэдэг. Нэг удаа саахад 300-аас 700 г сүү гарна. Энэ сүүгээр хоормог, арс хийдэг бас ааруул тавина. Говьд айлчингийн холоос бараатай. Ирж явааны айлчид яарлгүй яваан харагдана. Тэмээ ингэж жончрыг вандан дөрөв хийх гэдэг. Тэмээ жигдхэн мөр гаргаж байгаа нь энэ шүү дээ. Энгийн өрмийг амсаж үзээгүй хүнд өөхөн тус шиг санагдах чугтан болоо. Их нүнжигтэй идэ юм. Эднийг одоо өрөм загсааж байна. Намган багийн айлууд зочдон хүлэн хүлэхтэй хэдэн өдөр болно. Баян багийн гоохүү харин моцикэлтэй ирсэн байна. Тэднийг Америк гэдэг айл тосч ав. Ер нь биеийн амрыг бодон тэмээчэд гэлтгүй бүгд л мотоцикл унах болжээ. За, тэмээ болон бэлдээд зиндан болгоцсон уу? Чингийнхэн тэмээг бэлдээд. Тэмээн сүрэг бэлчээрээс ирэх нь энэ. Тэд удахгүй жинд явна. Бусад айлтай харьцуулбал эдний тэмээ бүгд бага тэмээ. Бага тэмээгээр хол явхад явдал зөөлөн гэдэг шүү дээ. Яас хүүгээ аваа ивчтэй юм уу? Санаатай тэмээ малдгаагүй юутэй. Тийм. Тэс ч одоо дараа жинтэй хэд өдөр хойд үе жинтэй хэрэгсэн профессионал мэдлэгтэй болно. Манайхаас одоо бас 3 хүн явна. Нэгэнд нь би явна, нэгэнд нь одоо лусан дэсэг явна. Нэгэнд нь бас нэг залуу явна. Алсын бараанаас ийсэн тулууд нь шаргалдан харагдах говь нутаг. Яг л загсаасан өрөм шиг харагдана. Энэ нь намар дулаан болж байгаагийн шинж. За. цайсан өнөө зам сүлж. Тэгээд одоо энэ нэггээр яагаад энэ өдөр жавхлан тугийнхан ойролцоо газараас жингийн тэмээний буйл хийх салаа мөчрөө тайрхаар гарчээ.
Өдийн алдад гарсан тэмээчин залуус буйлсын нилээд мөчөр авч бусаж ирснээр энэ өдрийн гол ажил эхэллээ. Одоо тэмээний хамар нэг өдий жишээ нэг хэмждэг байхгүй юу? Тэгээд боронтгийн хийнгээд тэгээ одоо ингээд хэрчлээ сан гаргаад ингээд хэрчлээд энийг ингээд хэрчлээ сан гаргаад энэ гөлээд хэрчлээ сан гаргаад. Ийм бүхэн холбосоор байгаа Монгол ахын гол багш нь нутгийн хэдэн хөгшчүүл. Одоо цагт буйл зорхон ховордсон тул залуус энэ тухай бараг мэдэхгүй. Жингийн бэлтгэл ажилд нутгийн хөгшчүүл мэдэх чадхан харамгүй зовлон учир нь эдгээр залуус сүүлчийн нүүдэлжтэж байж магадгүй юм. За тэмээгэн бойлоход одоо болж байгаа маа хамын энийг байна. Маа энийг барайд. Тэгээ тэмээгэн бойлох. Энд бас бойлуулдаж байна маа. Жинд явах ихэнх тэмээ буйлтай боллоо. Үнэхээр аян жинд ажил унлаганд ердийн хөсөг болох морь тэмээ хайныг сарлага бараг ашиглахаан болж байгаа гим хаасаагүй болсон байна. Залуучууд ажимдралын зарим эрхэм нандин зан үйлэн мартахвэ гэж бодогдох боллоо. Гэвч нутгийн ард уламжил ёсон мартаагүй байгаа нь сайн хэрэг. Тойлош сайн мэдтэй байна. Нуруундaan салхинаас өөрийг хүргээгүй тарга төв эрэхтэй залуу атны нуруунд тогтож үлдэх гэдэг амаргүй. Тогмоон жирсэн тэмээ хэсэг зур эргэлдэж яваад босож ирнэ. Зарим үед тэд чигээрэн явах нь чивэ. Эрбэр хүч хол самбагаан шалгасан туйлаанд говийн залуус хиймэр лундагаан сэргээж удахгүй эхлэх жингийн их цуваанд бие сэтгэлийн бэлтгэл ихэлсэн нь энэ. Хараа цуцам цэлийхэд зааргүй их уудам голмутг минь. Үнэхээр сэтгэл хөдлөсөн Монголын нэгэн бахархал юм. Монголын говь нутагт хамгийн том сүрэ бараа нь Галбын говийн тэмээ. Одоо харин алс газар чигдрэн дурайх тог цахилгааны шонгууд болсон байна. Энэ амьдрал өөрчлөгдөж байна. Говийн шаргалдсан их намар дуусч дун өвөл ихэлсэн ч намрын уняар арилаагүй л вэ. Та олсайн манайза хойд. Түүд гоцоо армандотоосоо жинтус мэдээ яс 10 тутаа явсан гэж байна. Түүд. Түүд. Залуухнараа. Тагоон гэмээ явсан байна жинт явж бас мэдээ явсан. Тагааван дуйт юмнаас мэдээ явсан. Лусан ташгаа явсан байна. Аа Тэднэргүй дөрөв ходоромон тайчин гавсна төдий төдөө цаг. Энэ нутгийн ажимдралын хэдэн мянган жил залгуулсан тэмээнжин үнэхээр гайхалтайч. 40 гаруй жил хөдлөөгөө болохоор мартагдахад ойрхон болжээ. Нилээдгүй хэдэн хоног бужигнаж баггүй ажил амжуулсан тэмээчид сүүлчийн бэлтгэлэн базааж цог тэргүүтэй нутгийн залуус энийх ажлыг ямар ч байсан товлсон хугацаанд амжууллаа. Таа өгтөнөө жингийн хаан тамаагаар хөдөлгөө идөө.
Өвгүүд залуучуудаараа гоцны цаана. Ани гомбор гэх юм. Энд тамрын хаасарсан гэдэг ваа. Хоёулгүйсээ точгон байсан. Одоо номгорсон доо. За ерөнхийдөө тэмээ удаатай юм болж дээ. Гавар гадар жин бодвол тэмээ болоод байна гэх юм байна. Тэрийг дэний гэдэг бай бай. За залуучууд дээр. Аусруу чамш цаанага авэхтэр гоо. Өрөдийн цагт Тэмийн жингийн гол хэрэглээ болох шатыг хар мод хулсаар хийж байж. Тэр зүйл өнөөс огт ховрдон үгүй болсон чиг жинчид бүгдийн шинээр хийж уламжлалт Тэмийн жин сэргээхэд гар биеэр оролцож санаа бодлоо хуваалцсан. За оролтоо. Ингээ ороо. Нөхөө ингээ тэгээд хэдийн үед одоо оюутгаа дээр очих уу? Одоо яваад байгаа тэгээд явдлаа байцаасаад болох ба. Яг төдий. За ханаа шарах энэ хамтлаа ингэж. Тэмээ хомнох гэж энийг хэлнэ. Нэг тэмийн дундчаар 200-аас 250 кг ачаа ачна. Хоёрын жинд 300 гархан чиви найдвартай энэ тээвэр олон мянган жилийн тэртээ өрн дорныг холбож байсан гэж бодхолоор өөрийн эрэхгүй бахархах сэтгэл төрөг ав. Ахмадууд нь залуусaan сургаж ирээдүйд төрөлтөлгүй явах бүхнийг зааж сургадаг нүүдэлчин бидний амьдрал энгийн мөртлөө сайхан. За нөр зураа яргэлэх юм байгаа. За ингэж. За тэгээд өдөр залуучуудаа сайхан юм сургаад. Сайн тэгээд. сайн суусгаад гараа. Би гаргаад өгөөд өгч аяр замдаа мэнч яваад ирнэ. Яг Ганган улааны нутаг Монголын 33 гомын алдарт галбын гавьяас өнөөдөр Тэмээжин хөдлөх гэж байна. Тэгэхээр энэ бол бас нэлээд түүхэн үйл явц маш чухал үйл явдал гэж өнөөдөр хавьд ингэж ойлгож байна. Ер нь манай эртний Монгол өвгөд ялангуяа манай Монголын говийн өдөр жирийг ярьчвал дэлхийн түүхэнд нэг том их хуулийг үтээсэн. Нэг соёлын том өвийг бий болгосон. Энэ нь юу вэ гэвэл талдаа 1000 гаруй километрээр хэдэн мянган километр газар энэ говийн чирэг ат чирэгээр хоёр аян жин тээж тухайн үеийн иргэдийнхээ өргөн хэрэглээний барааг ойртуулж ирж ард түмэндээ буян тусуулж байсан. Тэр үед ард түмнээ тэгж амьдруулж байсан чухал үйлийг Монгол хүний зан үйл хийж байсан чухал говийн атай л да. Жинчид улан тэмээнүүд жинд гарахад нэгэнтээ бэлэн болжээ. Энд өнөөдөр жинд явж байсан тэмээ байхгүй. Жинчид нь ховорцсон ч гэлээ бүгдийг сурцтай хийж байгаа нь зүүн совин гэлтэй. Энэ нь Монгол төмний олон зуун жилийн турш хуримтлагдсан хосгүй сайхан эрдэм. Одоо жингийн тэмээг ч юм бол сараас эхэлж сойдог л доо. Тэгээ сараас эхлэл одоо тэр жинд явах тэмээг одоо тусгай одоо уяатал тэгээд үнсэн дээр зогсоо. Шилбэ бүдүү. За сарвэ гэж энэ хомно цаана орчиж байгаа. Майныг өндөр. Тэгээ тэмээ чинь хоошоогоо жоохон энэ олон уулзсан янин жоохон хоол ийм байвал одоо ачаа доктортай хоолын зам туулах чадварыг сайтай. Сүүлийн 5-6 хоногт бол ерөөдөлөхгүй бай. Тэгэл тэр хүн ч одоо яхаргүй татуу бүртэй тэмээ байдаг, азгар тэмээ байдаг, таван мотой тэмээ байдаг. Тэгээд энэ доор зурхам ураа идэх юм байна. Дахны ганцны зүрийг ингэж боогоод энэ дотор ор зурхаа идэх юм гэж өдөртөө жинхэнэ явц дунд таман дээр идээд явчихдаг. Тэгээд бөөрөнхий тавхтай тэмээ гэж байна. Худын тавган одоо ийм бөөрөнхий дуу байдаг. Тэр бол одоо ханган зам цаасан талтардаг. Сонгууртай тэмээ бол ачаагаан дахгүй явж чаддаггүй муу байдаг. Одоо иймэрхүү шинжүүд байна. Одоо хамгийн сүүлийн 69 онд явсан юм байна. Тэрнээс одоо анхны жинтэй манай дээдсүүд бол манай нутгийн ард хүмүүс бол жинтэйжсэн мурдуудаас одоо бас цөөвөрхөн байна. Цөөвөрхөн болжээ. Нэг удаа улсын бэлтгэлийн тэмээ дууж
толгой түргэж өгч байлаа. 600 тэнэ. Ахад биднүүтэйгээ ноос госцоос ноос дэж өчн. Очоод толгойд тушаан мах комбинатад тушаан. Хоньны ноосыг болдог урдуур ажуулдын комбинат гэж байсан. Ажуулдын комбинат. Төв дугай шиг түшигтэй нутгийн хөгшид залуузанд нь насандан тэмээжин дарахгүй л эрби чангарч явжтэй. Ер нь Монгол хүний хүн хурж гардаг, хурж болдог газар болгонд л манай одоо аян тээж тэр эртний ховор нандин барааг атарч хүн ардаа хангад түгээж байсан ийм буянтай үйл байжээ. Тэгээ тэр уламжлалыг сэргээж одоо өнөөдөр манай оюун хөтөлбөрийн соёлын өвийн хамт олон энэ ажлыг ивент этгээд зохион байгуулад за энэ жин гарах барих ажлын бол сум өөрөө сумын иргэдийн хорон засаг даргын тамгын газар, багийн засаг даргын газар, тамгын газар хамтраад энд бий бас хувь хүнийхээ хувьд өөрөө энд оролцоод ингээд энэ тэмээжин хөдлөх гэж байна. Хүн устгаад яг гин дайнгаад ингээд ярих хадаар тэргийн гин дэжсэн бокс гарч ирж байна. Өмнөч явсан дээж ямаан дээж тэр үчи ямаан дээтэй байж штэ. Тэр нь одоо орчин үеэр угаараад дэлгэгдээд ямаа хонжил болцоо тэгээд аваа явж ядваа. Тэгмэчид одоо гэхдээ Монголд бол тэр өвлөмжлөл алдагдаагүй байна гэж үзэж байна би бол. Ойрхон л бай сэргээхэд бол. Хашир тэмээчид замын бартаа цаг нарны зааг юм юма тооцоолон суганлавтай. Гэвч ойрын хэдэн 10 жил жинд яваагүй болохоор чухам юу орхисон болоо гэж санаа зовж байсан байж ч мэдх юм. Ингээд жинчид маань аян замдаа шуудран гарлаа. Жинчин хүнд цаг хугацаа туйлын эрхэм. Адан тэмээний нэгэн хэмээн алхаа. Хурдан унаа машинаар дахиж сурсан өнөөгийн бидний амьдралын хэв хэмнэлээр болоо удаан завхуултай санагдаж магадгүй ч галт тэрийг усан тээвэр дэлгэрхээс өмнө дэлхий дээрх цорын ганц найдвартай тээвэр байсан. Шин цагийн жинчтэд маань соёлын өв болсон энэ түүхэн үйл явдал бахархал төрүүлж өөрийнхөө ч тун ярих дурсгалтай мөч болон үлдэх байлгүй дээ. Одоо яг нэг үед дэлгэвэн хөгжил техникийн үедээ зогсож байгаа талч бас байна гэдэг хоёр дэж бас малаасан хөндир ихсэлтүүд бас мэдээ гарс ярь. Тэнд бас их хамаагүй. Гэтэ яг тэгж хэцэгдээд байгаа бол яа гадаа тэгж байгаа ч өдөөгөр бол мор ундаг, тэмээ ундаг айл бол олон байна л да. Тэр болгоныг олж үжихгүй мөртөө тэр яг мацыг л ундаг нь олж хэлээд байдаг нь бас алдаа. Аюутлогоос гарсан тэмээжин оройноор суухад шар хоолой хэмээх газар хоноглохоор аяны майхнаа хатгалаа. Залуусын урам зориг сэргэж хээрийн салхи аяны уртад нэг их ядаж зүдэрсэнгүй сэтгэл амар буудлаа. Эдрийн хүйтэн жавартаж чичирдэггүй Монгол жинчид хээрийн зам холын аянд сулддаггүй атан тэмээ шиг хүчтэн үгүй гэлсдэг. Энэ үнэ. Үлгэр домог хүүрнэж өвлийн урдшиныг бардаг жинчин шиг эрэмгийн зэрэгтэн эрэлхэг чирэгч бас үгүй гэдэг. Би хоёр үүтэй. Уйлаа одоо малчоо. Залуучуудыг маллуулах малын ашиг малч Монгол ах үед нойр дургадаас төр зөсгөн бодох хэрэгтэй байл. Энд дээр бол шавг түүж гал үрдсэн учир майхан дулаан элчтэй боллоо. Говийн шин хүйтэн чиг жинтэйсэн эр жаварт гангардаг гэж ярилцдаг. Хамгийн арын тэмээнд хонх зүүцсэн байхад аян жингийн тэмээ бол тэгээд хонхны хондуугаар
тэмээ бүрий явна гэж боддог хамгийн сүүлийн тэмээнд зүйлс учраас. Тэр хонхдуугархан байчвал тэмээ цуграа ачаанасаа бурамчгаа шуутчих бодвол гэж тэгж мэддэг. Бэт бол одоо энийг ном зохиод урдын улсын амдамж гуйгаараа тэрнээс сонсож мэдэж байна. Тэрнээс бэт бол одоо өнөөдөр энэ дайжэн уламжлал сэргээж байгаа гэвэл яс чанчдыг бэт хойч видео зөнжүүлэхгүй удан ч мөнд үлддэг хозор удах гэж үү та. Орчлон гүйгүүлсэн алтан нар говийн шинийн жаврыг нэгмөсөн үргээж шинэ өдөр ирснийг тунхаглан зарлаа. Ачааг нь буулгасан ч хомтойд хонуулсан тэмээд энэ өглөөг хүч тэнхээ бүрэн дүрэн угтаж жингийн цуваа буталгүй хөдөлнө. Хэрийн цэний аг холын хүний тэнхээгч нэмж хүч чадлыг сэлбэх нь аргагүй. Улаахан юм байна уу? Улаахан шүү. Энэ мөн сайн дарчсан доо. Одоо тэмээгээ сайхан чийтэл момхон болгож гинт явах нь л зүгээр үнэтэй л гэж хэлдэг. Дээр үе юм чинь одоо иргэн сэргэж байгаа шүү. Тэгэхээр энэ ахиж сэрэх хахал гэж боддог. Ийм хүү их говийн гайхамшиг болсон тэмээн жингийн цуваа хөдөлж өргөн удам говь нутгийнхаа чимэг болон явсаар хам богд сумандан сүр бараагаан гайхуулан орж ирлээ. Мянган жилийн тэртэйг ирэхгүй санагдуулан Монгол жингийн цуваа эрхэм бөгөөд аавгаа юм. Үйлсийн өдөр үнэхээр энэ сайхан хиймэрлэг нь Монгол улсынхаа өргөө цагаан гэрийн үүдэн мосог болсон хамбогчдын маань амжилтын дэгээх хэсэг болсон энэ тэмээнийхаа үжил шимийг өсгөх тэмээнийхаа ундамжийг дээшлүүлэх ингэснээр Монгол улсад дэлхийд товарж байгаа хоёр хүчтэй тэмээг нь Монгол улсынхаа хэмжээнд 70 жил өгүүлснээр бид бахарх хэрэгтэй билээ. Энэ бол дэлхийн дахинд гайхагдах сайхан үнд соёл үлээ. Энэ сайхан соёлыг хойд үедээ уламжлан одоо өвлүүлэх мөн цааш улам хөгжүүлэхт бас хувь нэмэр оруулах одоо завшаан тохиолдсонд компани зүгээс үнэхээр талархалтай байна. Нутгийн өвгөн жингийн ахлагч буурал цог. Энэ энд залуу жинчлийн дагуулan явж эцэг өвгдийнхээ 100 жилийн үнэт сайхан ёс заншлан өөрийн мэдих хэрээр таниулсантаа туйлын их баяртай байна. Амьдралын шахвагдашгүй, барагдашгүй сайхан үргэлжлэн энэ юм. Нэгдүгээр байр манай номон багийнхаа оржээ. Номон багийн жижиг Монгол нутгийн минь үзсгэлэн төгс өмнийн их говь хизээ ямагт амгалан тайван орсон өгөөмөр энэ нутаг минь юу тай сайхан юу тай баян билээ. Хэвлий дотор хасар их баян нөөцөн хүн төрлөختнийг хэдэн үеэр нь тижээх гайхамшигтай хур өв миний Монголын говь
алт шиг нутаг.